За сайн байцгаана уу манайхаа. Намайг гараад ирлээ гэж битгий уурлаарай. Би зөвхөн олон ангид кинон дээр ингэж гарч ирэх болно. Би та бүхэнд энэ удаа Netflix дээр 11 сарын 29-нд нээлттэй хийсэн Учир битүүлэг төрлийн Тетранк гэх киног ярьж болно. За киноны үйл явдал бол ерөнхийдөө Инжи гэх гэрээгээр гэрлэлдэг эмэгтэй 5 дахь гэрлэлтээр өмнөх гэрлэлтэд аврахаар энэ гэрлэлтийг хийж байгаа Жонвон гэх залуутай гэрлэхээр болдог. Тэд хамт амьдарч эхэлснээр олон учир битүүлэг үйл явдлын зангилаа тайлагдах болно. Ингээд кинонд орцгоё. Нэгдүгээр анги. Энэ эмэгтэй бол Инжи. Тэрээр гэрээгээр гэрлэх ажил хийдэг. Түүний 5 дахь гэрлэлт нь Хан Жонвон. Жонвон продюсер мэргэжилтэй. Бага насны ганцаардах сэтгэл түгших эмэгтэй. Мөн хүн чадны нойр хөдөлтэй нэгэн. Жонвон ажилдаа явхад Инжи тэдний гэртэн зөрж ирж буугаар кино эхэлдэг. Инжи шууд л гэртэн нүүн орно. Харин Жонвоныг ажилдаа ирэхэд цагдаа нар шээсний шинжилгээ авахар ирсэн байв. Жонвон маш их хэмжээний нойрны юм удагтвал хүмүүс түүнийг мансуурдаг хэмээн буруугаар ойлгох нь илбэг. Тийм ч учраас цагдаа нар байнга ажиглана. Жонвон яагаад үргэлж ингэдэг юм гэхэд цагдаа чи урд нь гэмтрэгт холбогдож байсан гэхэд Жонвон тэр үед би хүүхэд байсан шүү дээ гэхэд цагдаа 17 нас гэдэг бол яг хүүхэд биш л дээ гэж хэлээд шинжилгээ аваад явна. Жонвон эхнэрээсээ салсан төдийгүй эхнэр нь өөр хүнтэй гэрэлсэн байлаа. Ингээд хуучин эхнэр нь нөхрөө өөр хүнтэй гэрээт хурим хийлгэхээр болсон нь энэ байдаг. Жонвон суяно би чамд хайртай. Чамуугаар байж чадахгүй гэхэд суян. Чи надгүйгээр байж үзээгүй шүү дээ хэмээн хүйтэн хүндий хандана. Төдөөдөлгүй нөхөр нь ирчихлээ гэснээр түүнийг орхин явхад Жонвон гэр хүртэлэн дагдаг. Машиндаа түүний өгсөн бэлгийг үлдээсэн байгааг хараад Жонвоны уур маш ихээр хүрнэ. Тэгээд эхнэрлүүгээ залгах боловч нөгөөх нь шинэхэн нөхөртэйгөө нийлурч уцаа авдаггүй. Ингээд тэрээр хуучин эхнэрийнхээ нөхрийн машины цонхыг хагалж байгаад цагдаад баригдана. Харин түүнийг энэ үед нь гэрээгээр гэрлэж байгаа эхнэр нь авахар ирдэг. Ингээд анх удаа бие биенээ харцгаадаг. Үйл явдал нуурын эрг рүү шилжинэ. Цагдаа нар нуураас 50 сая төгрөгийн үнэтэй учир битүүлэг чемоданыг олдог. Үйл явдал иргэн Инжи Жонвон хоёр дээр ирэхэд тэр хоёр цагдаагийн газраас гарч Жонвон би такси бариад явлаа. Аантийн чамд баярлаа гэхүү сайн ажиллаа гэхүү гээд явж өгдөг. Харин Инжи түүний машины дэлгүүрийг гаргаж ирээд гайхаж хоцорно. Удалгүй такси барих гэж зогсож байгаа Жонвоныг Инжи өөрийнх нь машинтай ирж аваад тэр хоёр хамтлаа гэртээ харна. Инжи хоол хийчихсэн бөгөөд хоосон өрөөнд нүүж орсон гэдгээ хэлдэг. Жонвон би чамайг ихнэр гэхэд болох уу? Үнэн дээр бүгцөл худал санагдаж байна гэхэд Инжи юм хэлсэнгүй. Жонвон ороо унтаж чадахгүй нойрны эмээ уун. Заримдаа бүр хэтрүүлэн хэргэлдэг байлаа. Тэрээр шүн ээж нь өөрийн ухаанаа алдаж аавыг нь алах гэж байгаагаар зүудэлдэг. Инжи өглөөний хоол бэлдсэн байх боловч Жонвон ходоод муутай гэснээр итгэээс татгалзана. Харин Инжи өөрийнхөө гэрт очино. Удалгүй нэг найз нь уцаар ярьж тэр новч суллагчсан байна гэж хэлснээр Инжи нуураас олдог чемодантай яг адилхны гарган ирж дотроос нь цахилгаан борохой гаргаж авдаг. Жонвон хуучин эхнэрийнхээ ажил дээр ирж цагдаа дэвтэйхэн хэлж өгсөнд баярлалаа. Машин авч өгөхгүй. Машины чинь арын суудал дээр миний өгсөн бэлэг байсан гэхэд суян. Би эмгийг нь зүүчгээд савыг нь тэнд орхичихсан байсан юм. Анхны шүн чинь ямар байв да гэж асууна. Жонвон лифтэнд бас 50 сууж чаддаггүй байлаа. Тэгээд эхнэртээ энэ бүхэн шал утгагүй шүү дээ. Би сайн байна. Эргээд ирээчтэй гэхэд суян. Ханаа би чамайг үхээсэй гэж хүсдэг гэж хэлнэ. Гаражта байгаа Жонвоныг Инжи дуудаж оруулаад хамт хооллохоор болно. Энэ үед Жонвон энэ гэрээнд чинь секс багтдаггүй. Эсвэл чамайг өдөр бүр араар чинь тавьбал ямар вэ? Би хүүгэмсгэлтэй гэхэд Инжи. Хэрв хоёулаа хүсэх юм бол болно л доо. Гэхэд Жонвон тэр хүртэл их хугацаа орох юм байна гэж хэлээд унтахаар явна. Яг сайхан унтах гэж байтал ямар нэгэн чимээ гарч тэр бас л муу юм бодон чимээгүй хитэн очивол Инжи хөл бөмбөг үзээд сууж байдаг. Жонвон уурлаж танайх чинь хүнээс судалдаггүй юм уу? Би нойр хөдөлтэй гэхэд Инжи нэгэнт унтахгүйгээс хойш хамт суугаад үзэх үү гэхэд Жонвон нөө Инжи гэхэд Инжи ханаа гэж дууд шар яриг уух уу? Тэгээд сонирхолтой юм үзэж байтал унтчихж болно штэ гэж хэлв. Жонвон энэ гэрлийг харах бүрд тухгүй мэдрэмж төрдөг гэж хэлэхэд Инжи түүний өдөөс пив шиднэ. Жонвон чамд байр хэрэгтэй бол би байр аваад өгье. Компанид чинь энэ тухай хэлэхгүй. Зүгээр л яваад өг гэхэд Инжи би чамайг өргөхдөхгүй. Тиймээс миний хажууд өөрийнхөөрөө бай гэхэд Жонвон пиво шидэж улмаар гэрлийн зарим хэсэг нь ундаг. Энэ үед Инжи Жонвоныг хамгаалдаг. Жонвон цагдаа дээр ирсэн байх ба цагдаа энэ чемоданны эзнийг хэрхэн таньдаг юм бэ гэж асуухад тэрээр би нөхөр нь гэж хариулснаар 1-р анги төгсдөг. 2-р анги 5 жилийн өмнө. Энэ залуу бол Инжигийн найз залуу. Тэрээр бисексуал. Инжи үүнийг нь мэддэг байсан төдийгүй маш их хайртай байжээ. Тэд сүү тавьж хурин болохоос яг 10 хоногийн өмнө Инжигийн ээж нь энэ залуу манай охиныг хуурсан. Тэр бол бисексуал гэд олон нийтийн сүлжээнд цацчихдаг. Тэгээд сүйд залуу нь гэрээсээ яваад эргэж ирээгүй. Үхсэн амьд нь ч мэдэгдэхгүй байгаа.
Энжи үүнд маш ихээр сэтгэлээр унаж хурмаа зуслаад гарч байхдаа одоогийн ажлынхаа даргатай танилцж байгаа юм. Тэр захирал нь гэрлэлт юун тийм чухал юм. Хүмүүс яагаад төгс гэрлэл захиалгыг ойлгохгүй юм. Олонд хүлээн зөвшөөрөгдөх гэж юу? Хоёр хүн хоёулаа чимээгүй хайрлаж авсан бол болох байсан штэ гэхэд Энжи өөрөө юу мэддэг гэж ингэж байгаа юм бэ гэхэд захирал ажлын санал тавьж үүнийг өшөө авалтч гэж ойлгож олно. Бас өөрийн чинь жинхэнэ хуримнаас илүү төгс байх боломжтой гэж түүнийг ятгаж энэ ажилд оруулж ирдэг. Үйл явдал одоо цаг руу шилжихэд Жонвон Энжиг аваад аавынхаа эмнэлэг дээр ирнэ. Жонвон аавтайгаа харилцаа муу учраас уулзахыг хүсдэггүй, бүр харахыг ч хүсдэггүй байлаа. Жонвон Энжид хамгаалах хэрэггүй хүн гэж байдаг юм. Чи намайг сайн мэдэхгүй. Аль эсвэл компани чинь дүрмд байдаг юм уу? Жаахан л хажуу тийшээ босон бол чи өөхөх байлаа. Тэгэхэд Энжи 7 хоногч болоогүй нөхөр нь өгчих бол гүйцэтгэлийн үнэлгээнд муу. Санаа чинь зовоод байгаа юм бол харих замдаа бүргэр авч ичгээд явъя гэж хэлнэ. Жонвон Энжигээс чиний хиддэх гэрлэлт юм. Гэрлэх тийм дуртай юм уу гэхэд Энжи миний 5 дахь гэрлэлт. Одоо надаас асуухаа болоод би чамаас асууя. Яагаад тэр гэрлэлт дургүй юм бэ? Ил харахаас зайс хийдэг үсттэй гэхэд Жонвон хариулахаас татгалзсан. Жонвоны аав нь ээжийг нь үргэлж зодож дараа нь хүчинтдэг байсан нь түүний сэтгэл хямралд оруулсан байдаг. Өглөө нь Энжи өглөөний цай хийх гэж байгаад аяг хагална. Жонвон санаа зовоогоод байлгүй захиалаад идчихвэ гэхэд Энжи орой хоолой хамт идэн шүү. Машинаас чинь хэрэглэж болох уу гэхэд Жонвон сонгоод унаа гэд гараад явчихдаг. Ямартай ч бага ярилцдаг л болоод байлаа. Жонвоны найз нь гэрлэн гээд байсан эмэгтэй чинь ямар хүн юм бэ гэхэд Жонвон чи танихгүй Суён танилцуулсан ганц жилдээс чихвэл эргээд над руу ирнэ гэсэн гэхэд найз нь яана солиотой хүмүүс ижлээ олдог гэж та нар шиг балаа хүмүүсийг ойлгох гэж хичээж байгаа. Би л тэнэг байна да. Тэгээд сүйт залуу энд юугаа хийгээд байгаа юм бэ гэхэд Жонвон би байвал тэр эмэгтэй бэртээд духгүй байна гэж хэлдэг. Энэ гэрлэлтийн компани бүр тусгай хамгаалалттай юм билээ. Та яагаад бэрцэн таныг хүчрхийлсэн үү? Аюултай байна уу гэд баахан зүйлийг Энжигээс асуудаг. Харин өнөөх шоронгоос гарсан гэд байдаг залуу Энжиг дагаад байгааг Энжи ажиглана. Энжигийн найз нь ихнэр нь хаана юу болон түүнийг нь ярьж авдаг амсуултай ховнд дуртай нэг. Тэрээр Суёнд Жонвоны шинэ ихнэр нь унаж буй гэрлэнээс түүнийг хамгаалаад өөрөө гараа эдийн хэрдээ том зүссэн гэд мэдээлэл дамжуулдаг. Суён харсан бололтой духгүй байгаад Жонвоноос би тэр эмэгтэй хажууд унтаж чадахгүй байна. Чи хэрэгтэй байна гэхэд сая нэг санаа амарч инээмсэглэнэ. Ахин мессеж ирэхэд тэр эмэгтэй надаас болж бэрцсэн санаа зовоод байна гэхэд Суён уурлаж шинэ нөхөртөөгөө дотн харилцаанд орж байн санаа зовоод байна гэдэг өгүүлбэрийг бодно. Энжи өшөө авах гэж анх энэ ажилд ороод одоо өөрийгөө энэ тал дээр авьяастай гэдгээ Жонвон аав ээжийг нь хүчирхийлдэг байсан. Тэгээд шүн бүр ээжигээ амиа хорлцож магадгээд хөлийн чимээгээр нь дагдаг байсан гэдгээч биедээ ярина. Суён Жонвон руу залгах гээд Энжи авч түүнийг унтаж байна. Сэрэх үг гэхэд хэрэггүй түүний аав хүнд үе давсан гэж хэлэх гэсэн юм. Тэр хэр их юм уусан бэ гэхэд Энжи эм уулгийн өөрөөрөө унтсан гэдгийг нь хэлдэг. Тэгээд Жонвон чиний ачаар 6 сарын дараа унтлаа. Баярлаа гэхэд Энжи баярлсан бол хашуудэ хэмээн ярилцсан. Тэгээд эхнэр чинь чамд энэ нойрны юмнуудыг санал болгосноо. Чи дургуй зүйлийг нь хийдэггүй юм шиг санагдсан гэж хэлнэ. Ингээд эхнэрлүүгөө залгах гэж Суён уцаа авдаггүй. Гэвч Суён түүнийг хажуудаа хүлж албаар зовоож таашаал авдаг юм шиг санагдсан. Энжигийн найз нь гэрт нь ирнэ. Тэгээд гэрийг нь хардаг ихчэд Тэсо гэж хараал ицсэн новш түүнийг дагаад байна. Өмнө нь дагж байгаа шоронд орсон. Сэтгцийн өөрчлөлттэйгээ суллагчсан юм. Одоо бас юу хийх юм бол гэж ботхоос санаа зовоод байна гэхэд дуудаам чи яагаад ингэтлээ санаа зовоод байгаа юм бэ? Зүгээр цагдаад хэлэлтэй гэхэд цагдаад хэлж болохгүй. Тэр новш ганцаараа Энжигийн амьдралыг бүхлээр нь өөрчилсөн хэмээн бухимдахад дуудаам чи одоо өөрийгөө яа гэж байж Энжи гэх юм гэхэд би түүнийг бариад заавал ална гэж хэлээд гарч явдаг. Түүний гарсны дараа дуудаам хин нэгэн рүү уцаар залгаж Тэсо эргээд ирсэн бололтой гэж хэлдэг. Суён цайны цуглаан дээрж нэг эмэгтэйтэй уулзахад тэрээр Жонвоныг өөрийн болгомоор байвч болохгүй болохоор нь түүнийг хянахыг хүссэндээ ингэж байгаа үсттэй гэхээ Суён хачин царай гаргаснаа. Би тийм хачин хүн бишээ хэмээн худлаа инээмсэглэнэ. Тэднийг ярилцаж байхад цуглаан эхлүүлэх хүн ирчихлээ хэмээн танилцуулахад ирсэн хүн нь Тэсо гэх залуу байдаг. Суён шинэ нөхрийнхөө бэлтгэл дээр ирж түүнийг усанд орж байхыг нь хараад түүнийг хүсэх боловч өөрт нь бүрхийг хориглоод орхиж авна. Үйл явдал далаагаас нэгэн хүний зогсос олж буй үйл явдал руу шилждэг. Тэнд нь Суёны найз залуу байж байдаг. Харин энэ үед Суён Жонвоныг би буудан дээр нам унтчихсан байна лээ. Энжигийн өөрөө унтчихсан зэрэг үгсийг нь ахин дахин бодож тавгуйтна. Хуучин эхнэр нь гэрт нь ирж гараа угаахтаа өөрийнхөө жирэмсэн бас амиа хорлох гэж байсан үеэ хальт дурсна. Харин энэ үед Жонвон гэртээ оройн хоол идэхээр харж байлаа. Яг Энжи рүү залгах гэтэл нэгэн танихгүй дугаараас түүнд итгэж байна уу гэсэн мессеж ирдэг.
Мөн найз нь Суёны зурчилсан хүнд итгэх хэрэггүй. Тэр араас чинь хутгалж магадгүй гэж хэлж байсныг санана. Суён Инжигээс яагаад намайг хэн гэдгийг асуухгүй байгаа юм бэ? Эсвэл мэдээд байгаа юм уу гэхэд Инжи мэднэ. Та бол архитектор дотор тасалж гэж хэлснээр 2 дугаар анги төгсдөг. 3 дугаар анги 5 жилийн өмнө Инжи анхны гэрээт нөхөртөөгөө уулзаж яриа нийлэхгүй болохоор нь явах гэтэл өнөөх залуу би 4 эсвэл 6 сарын настай. Надтай гэрлүүл чи миний эхний бас эцсийн эхнэр болно гэснээр тэд гэрээ байгуулснаар энэ анги эхэлдэг. Үйл явдал одоо цаг руу шилжгээд Суён яаж намайг мэддэг юм гэхэд Инжи таньдаг хүн маань өөрөөс чинь болж амиа хорлсон. Тэрнээс өөрөөр салах боломж олдоогүй гэсэн гэхэд Суён би үнэхээр муу хүн бололтой гэхэд Инжи тэглээгээд өөрийг чинь муу хүн гэж бодох шаардлага байхгүй гэхэд Суён би боддог юм. Тэр үеийг дараа хэлнэ гэв. Би бинээ таньдаг юм шиг. Вонжон Суён хоёр гадаа таарч би эхнэртэй чинь таарсан. Бид нэг сургуулийн билээ гэж хэлээд явдаг. Орой Суён Жонвон руу өнөөдөр ямар өдөр гэдгийг чи марцсан бололтой хэмээн пенсны зураг явуулахдаа албаар эхоны зураг хамт тарж явуулдаг. Тэд дундаасаа хүүхдтэй байсан ба төрж амжилгүй энцэн байв. Инжи Жонвон хоёр хамт эмнэлэг дээр очиж оёдлоо авуулдаг. Цахилгаан шатанд Жонвон тавгүйдоход Инжи зөвхөн тэр тоог л хар гэж зөвлөдөг. Жонвон Инжигийн эмийг бичүүлж энэ үеэр эхнэр нь залах гэд эргээд залгая эмнэлэгт байна гэд тасалдаг. Үүнд нь бас л Суён уурлаж бодолд дарагдана. Жонвон Инжи хоёр албан ёсоор гэрээд хосууд болж хурмаа хийдэг. Энэ хурим тэдний амьдралын түүхэнд бичигдэж үлддэггүй. Зөвхөн компанид л албан ёсоор бүртгүүлдэг юм билээ. Орон Жонвон эхоны зурагтай хамт живжвэн гэж хар дарна. Ингээд мөн л юм уудаг. Суён бэлэв хийх сургалтад сууж байв. Харин багшаар нь өнөөх Тэсо гэх залуу байж байдаг. Үйл явдал ахин далай руу буюу Чимдам руу шилжиж цагдаа нар эзнийг нь хайна. Энэ үед Жонвон цагдаа дээр очин энэ манай эхнэрх гэхэд цагдаа аль эхнэр нь гэснээр үйл явдал Инжи Суён хоёр руу шилждэг. Суён гэрэлсэнд чинь баяр хүргэе. Хоёр гэр бүлээрээ хооллоё гэснээр эрэг лавг гарагт уулзгаар болцоодог. Жонвоны захирлын эхнэр нь Инжид тоор тавьчирж өгөхөд Инжи тэрхүү тоортыг Тэсо хийсэн гэдгийг нь хараад л шууд ойлгодог. Харин юуна Жонвон эмэгтэй хүн таних тал дээр үнэхээр нүдтэй юм. Үгдөө цөөтвэж ихэмсэг сайхан эмэгтэй байна гэж Суёнд хэлдэг. Хооллож явахад Суён галтогооноос амны алчуур авчирч мөн ханаа энд муухай болчихж хэмээн Жонвоны амийг арчиж өгнө. Ер нь л Суён элдэ тэнийг юм асууж Жонвоныг өдөөд байдаг. Инжи маш чадварлагаар Жонвоны талд орж түүнийг хэцүү байдлаас гаргана. Тэднийг авсны дараа тэд хамтдаа аягаа угааж Жонвон чи машинд явж байсан аяыг яагаад сонсдог юм бэ гэхэд Инжи би бүжгэлдэг танго гэхэд Жонвон итгэдэггүй. Тэгсэн Инжи бодож байгаагаас чинь сайн шүү гэхэд Жонвон утсан дээр ая тавьж түүнийг бүжиглэж гэхэд Инжи хамт бүжиглэхэр болно. Бүжиглэж байхдаа тэд анх удаа үнсэлцдэг. Харин Суён гэрт нь камер байрлуулж тэр хоёрын бүх үйлдэлийг хянаж байгаагаар 3 дугаар анги төгсдөг. 4 дугаар анги Инжи найз залуутайгаа хамт алхаж найз залуу чи юу хүсэж байна гэхэд Инжи хорим гэв. Тэгээд Инжи түүнийг 40 жил хамт амьдраад үлдсэн насаа эрэгтэй хүнтэй өнгөрүүл би чамайг яасан ч ганцаар туулахгүй мөн нуух шаардлагагүй хэмээн ярилцаж угаар кино эхэлнэ. Инжи Жонвон хоёр хоёул өчигдрийн үнсэлтийнхээ тухай бодно. Би тэр эмэгтэйтэй унтахыг хүсэж байвал яах вэ хэмээн ярилцсан. Харин Суён Инжиг камераар ажигласаар Жонвон Инжиг боддог болсон байлаа. Харин хамгийн сонирхолтой Суёны шинэ нөхөр нь мөн гэрээт нөхөр байдаг ба тэр залуу Инжи хоёр нэг компани хүмүүс байв. Суёны шинэ нөхөр хоёулаа хамтарч ажиллая. Би Суёныг өөрийн болгомоор байна. Гэхэд Инжид Жонвоноос хамт хоол идэх гэсэн мессеж ирснээр тэд салах болно. Явлаа гэхэд өнөөх залуу би таны тал шүү сайн мэдэхгүй ч гэсэн гэж хэлдэг. Ингээд хооллох газрыг Инжи сонгож Жонвоны аавын эмчилгээний өрөөнд далайн байцаатай шүл итгэхэр болцгооно. Жонвон ээж маань зодуулах бүртээ өөртөө далайн байцаатай шүл хийгээд уудаг байсан. Яах гэж тэгдэг байсан юм бол өөрөө өнчин өссөн болохоор идгэн гэж боддог байсан болохоор бүү мэд. Юунд нь ч болдог байсан юм. Надад бол далайн байцааны шүл оршуулгын хоо шиг санагддаг хэмээн хэцүү зүйлс ярихад Инжи гараас натгаж энэ бол дүрм хосуудын дунд байж болох зүйл хэмээн хэлж түүнийг тайтгаруулдаг. Тэгээд Инжи хосууд бие биенийхээ төлөө хэцүү зүйлсийг хамтдаа туулдаг нь надад таалагддаг. Би аавыг чинь алаад өгье. Хариуд нь чи миний ээжийг гэж хэлнэ. Замдаа Жонвон очоод чи юу хийх юм гэхэд Инжи хувцас хатаана гэв. Өдөр хатаах гэсэн бороо ороод гэхэд Жонвон гой сонсогдож байна. Заримдаа тийм энгийн зүйлс тайтгарал шиг санагддаг хэмээн ярилцсан. Тэд хамтдаа угаасан зүйлсээ ихвэж Жонвон Инжигээс чи яагаад ээжтэй дургүй юм бэ гэхэд Инжи тэр миний хурмыг боснуулсан гэдэг. Тэр хоёрын яриаг Суён попкорн идэнгээ үзэж суун. Дуудаам найзаас нь энэ байрны эзэн эргэж ирэх болов уу? Амьд үстэй гэхэд Инжигийн найз ааха үгсэн гэж бодсон амьд байсан байна лээ. Тэг сонссон гэж хэлдэг.
Инжи хамт ажилладаг байсан дүүтэйгээ уулзна. Тэр гэрээт хурам хийсэн хүнээсээ жирэмсэн хоцорсон ба нөхөр нь хаяад явсан байлаа. Мөн тэр охин Инжигийн найз залууг хаана юу хийж байгааг судалж өгдөг байв. Жонвон Инжиг кино үзэхээр урина. Киноны сонголт байхгүй байсан тул аимшиг кино үзэж өөрөө бол маш ихээр айж байв. Харин Инжи энэ төрөл заримдаа тайтгард өгдөг гэж би боддог. Би энэ хүний оронд өөрийгөө тавьж надад ийм зүйл тохиолдоогүй ямар аз вэ гэж бодож тайтгардаг гэж ярина. Энэ үед Суён Жонвон руу байн залгана. Мөн тэр хоёрыг гэртээ байхгүй хараад галзуурах шахдаг. Киноны дараа хамт алхаж байхад Жонвон шууд л би чамтай унтмаар санагдаад байна. Би уг нь амьдралдаа маш их зүйлийг хассаар одоо маш гомс болсон. Чамайг харин яаж багтаад байгааг мэдэхгүй. Зүгээр эмгтэй хүнтэй унтмаар байгаа. Эсвэл чи таалагдаад байгаа хоёрыг сайн ялгахгүй байна. Зүгээр л чи эмгтэй учраас унтмаар санагдсан байгаасай гэж хүсэж байна гэж хэлдэг. Суён Жонвон руу баахан залгахад өвчтөр утсаа авахгүй болохоор Суён уурлаж архиуна. Тэгээд гэрээд нөхрөө хийж өг. Чи 1 жилийн хугацаанд миний өмч. Надад бас хүслээрээ байлгах хүн хэрэгтэй байна. Тэр нь чи гэхэд нөхөр нь би чиний өмч биш. Чи үнэхээр өрөвдөлтэй харагдаж байна гэж хэлдэг. Үйл явдал цагдаа нар руу шилжихэд өнөөх чамдаантай хамт олдсон хүний зогцсон Тэсоных байдаг. Тэсо Инжигийн гэртээ нууцаар ирж үргэлж загаснуудыг нь алдаг байв. Цагдаа нар Тэсо яагаад Инжиг дагдаг байсан юм бол хэмээн мөрдсөөр байлаа. Үйл явдал цайны цугларалт руу шилжихэд Инжи Суён хоёрыг хамт өрсөн байв. Энэ үеэр Суён яриа өдөж хүрэн манжин юун цай юм гэж асуухад Инжи надад өглөө уухаар өдөржин би сайхан байдаг юм гэж хэлдэг. Суён энэ үгээрээ би чамайг үргэлж хардаг гэдгээ хэлээд явах шиг санагдсан. Ингээд буцах болоход Суён албаар осол гаргаж Инжиг хүргэж өгнө. Замдаа би чамайг нөхөртөө сонгосон гэх мэт зүйлсийг ярина. Оройн Инжи унтаж байхдаа Суёныг хар дарж зүүдэлдэг. Сэрмэгцээ камер сүрлүүлсэн гэрлийг нь очиж ажиглана. Буцаж ирээд Жонвоныг үнсэж буугаар 4 дугаар анги төгсдөг. 5 дугаар анги. Жонвон Инжи хоёр дотны харилцаанд орж Жонвон хурмнаасаа зүгтэж байгаа үйл явдал ээлжиж буугаар эхэлдэг. Энэ зүүд байдаг. Инжигийн утсанд гэрэнчин гадаа Тэсо эргэлдээд байна. Цахилгаан бууч болтгоо олж өгөх гэсэн мессеж ирснийг Жонвон уншиж чаддаг. Тэгээд Инжиг сэрхэд Тэсо гэж хий юм бэ? Хайртай хүн чи юм уу гэхэд Инжи үгүй тэр намайг 5 жилийн турш дагаж байгаа. Энэ миний асуудал гэж хэлв. Суён билүү хэлгэх дэлмаар Тэсотой уулзахад Тэсо би шоронд байсан гэхэд Суён тийм үү надад бусдын амьдрал сонирн биш л дээ гэхэд Тэсо сонирн юм шиг байна да. Яагаад Инжиг сонирхоод байгаа юм? Хөгийн новш минь. Би чам шиг новшнор дургүй биш. Гэхдээ Инжиг оролдох хэрэггүй гэж хэлээд салцгаадаг. Инжи Сижоноос Вонжины эхнэрийг судлаад өг. Тэр харт амх нийлүүлэгч юм шиг байна гэж хэлдэг. Цагдаа нар Юнагаас Тэсо Инжи хоёр бие биенээ таньдгүй гэхэд үгүй баха. Тэсо Суён ихч хоёрыг бол уулзаж байхыг харж байсан хэмээн мэдүүлэг өгдөг. Юна Суён хоёр хамт явж байгаад гинэт Суёны бие муудаж эмнэлэг цэрхэд хажууд нь Инжи байж байлаа. Тэр жаахан л оройтсон бол умайг чинь тайрах байлаа. Одоо зүгээр гисэн гэхэд Суён миний талаар ихийг мэдээд сайхан байна уу гэхэд Инжи чи харин намайг судлаад сайхан байна уу гэж хэдэн үг шидэлцээд салцгаалаа. Жонвон эмнэлэг дээр ирэхэд Суён спиралнаас болсон. Би хүүхэдтэй болохоос айгаад тавиулсан юм. Чи арай ахаад хүүхэдтэй болмоор байсан юм биш үсттэй. Чам шиг хүн хүүхэдтэй болох хэрэггүй гэж хэлв. Өмнө нь Суён жирэмсэн байхдаа осолд ороход Жонвон эмчнараас эхлээд хүүхдийг авраад өгөөч хэмээн гуйсан нь Суёны сэтгэлд юм үлдээсэн байлаа. Тэсо Жонвоны гэрийн гадаа эргэлдэж байхад Жонвон түүнийг барьж аван гэртээ оруулж ярилцсан. Тэгээд Жонвон Тэсод би мөнгө ихтэй. Гэхдээ энэ их мөнгөө чиний амьдралыг сүрүүлэхэд зарцуулмаар санагдчихлаа гэж хэлдэг. Харин Инжи Тэсог буудмаар санагдаж бууга эргүүлж ториулж харна. Тэсо Жонвонд хөөе тэнийг навш минь сүрүүлэх амьдралтай хүний амьдралыг сүрүүлдэг юм. Тэгээд чамайг Инжи хайрлан гэж итгээд байгаа хэрэггүй. Чамайг ээжигээ алсан гэдгийг мэдвэл яах вэ хэмээн хоолойг нь боож авахад инээсээр л байлаа. Тэсог явсны дараа тэд тэрвэрлдэж Жонвон Суёны талаар ярина. Би хүүхдтэй болж аавын хуваар амьдрахыг хүссэн. Харин тэр хүсээгүй юм шиг байна лээ. Жирэмсэн байхдаа амиа хорлох гэж машины урдуур орсон. Тэр толгой иргсэн гих боловч надад тийг санагдаагүй. 8 сартай хүүхдийнхээ хөдөлгөөн бүрийг мэдэрч байгаа ээж шууд л замын хөдөлгөөн дундуур алхаж орно гэж байх уу хэмээн ярьдаг. Мөн Суёноос холдохыг хүсч Суён биш хүүхдээ үлдээхийг хүссэн гэдгээ хэлнэ. Инжиж мөн Тэсоны тухай ярив. Тэр надад биш миний эргэн тойрны хүмүүст үргэлж хор хүргэдэг. Олон жил дагаж байгаа. Эцэст нь бид хоёрын нэг нь л үхэж байж дуусна хэмээн ярьдаг. Суён хадам аавынхаа өрөөнд ирж миний дургүй хүмүүсийн нэг хэмээн учиргүй алгадаж гарна. Гэнэт л хадам аав нь нүдэ нэдэг. Гэвч удалгийн аав нь нас барж уржуулах ёслол дээр Суён эхнэр шиг ажиллана. Бас энэ үед Жонвонд Суён биш Инжи хэрэгтэй байлаа.
Тэгээд Инжи Суёныг одоо Жонвоноос хол тэр чинийх болохгүй гэж хэлдэг. Тэгтэл Суён ганцхан жилийн настай гэрлэлт байж эхнэр шиг ажиллах хэрэггүй. Тэг гэж мөнгө төлөөгүй шүү гэхэд Инжи тэг гэж төлөөгүй өөр яа гэсэн. Нэг жил гэдэг зарим хүний үхлээ төлөвлөх хугацаа, зарим хүний төрөх хугацаа. Чийл таслаагүй бол гэснээ тэр хүүхэд эрүүл сарвал төрөх боломжтой байсан гэхэд Суён Инжиг алгадаг гэхэд Инжи гарыг нь өрсөж барьж аваад үсддэг. Суён чи юу мэддэг юм гэхэд Инжи Жонвон чамайг өөрөө зам руу орж байхыг харсан. Мөн тэр үйлдэлд өөрийгөө буруутгадаг гэдгийг нь хэлнэ. Оршуулах ёслолын дараа Инжи Жонвон хоёр хамтдаа кино үзэж гадуур зугаална. Жонвон аав минь өвчгöd байхад ингэж явах нь зөв ч юм уу гэхэд Инжи дэлхий дээрх бүх аав нар гашуудал мэдрэх эрхтэй биш. Ээж нар ч бас гэж хэлдэг. Маргааш нь аавынхын чандрыг цацсны дараа Суён Инжи Жонвон хоёрыг сал гэж хэлснээр энэ анги төгсдөг. 6 дугаар анги. Инжи өнөөх чимдамныг авч буйгаар энэ анги эхэлнэ. Жонвон Инжигийн араас гарах гэж байхад Суён орж ирэн саяны эмэгтэйг харж байсан зүгийг үзье гэхэд Жонвон Инжигийн араас гүн гарахад Инжи таксинд суугаад явчихдаг. Суён гэрээгээ цуцалцгаая. Төрүүлж бид туслах болсон тул та хоёрт хоёуланд чинь нөхөн төлбөр өгөх болно. Би бас гэрээгээд гэрэлсэн гэхэд Жонвон шууд яваад өгдөг. Гэртээ ирж эм уух гэж байснаа болно. Оройн Жонвоны нойр хүрэхгүй байсан учраас гэр дотор явдаг. Инжи яагаад унтахгүй байгаа юм? Хоёулаа тайван байвал зүгээр байх юм. Алив найшир гэд хамт хөвцгэн. Тэгээд Жонвон чиний таньдаг хүмүүсийг би таньж, минийхийг чи мэддэг. Тэгээд хамт тэдгээр хүмүүсийн тухай ховж ив ярьж, хамт хооллож, хамт нойрмоглоно. Маргааш нь яг л адил энэ үйлдэлээ давтаж амьдрал гоё байх гэхэд Инжи. Үнэхээр сонирхолтой амьдрал байна. Гэхдээ би тэр хүн чинь болж өгье хэмээн хэлнэ. Тэд хамтдаа нүдэн анцгаан хэвтэж байхад гинэт Жонвон Инжиг хүнжлөөр нь боомлдог. Гэвч энэ зүуд байлаа. Инжи өнөөх дүүтэйгээ уулзаж найз залуугаа асуухад тэр алга болчихсон. Үргэлжлүүлж хайхуу болох уу гэхэд Инжи хайжил вэ гэд түүнд их хэмжээний мөнгө шилжүүлнэ. Энэ үед Инжи рүү найз нь гэрт чинь нэг хүн шүн бүр ороод загснуудыг чинь алаад байна хэмээн бичлэг явуулсан байдаг. Тэгээд гэрлөөгөө явна. Жонвон Инжи рүү залгаж хизээ гарсныг нь асуучгаад өөрийнхөө зүуднээс айна. Инжи тэр хүний хинбэ гэдгийг нь төсөөлж сайн харуул Жонвон байв. Энэ үед Жонвоны толгойд хин нэгэн хар ууд өглөж тэр тэмцэлтэхэд энэ нь хий төсөөлөл байдаг. Яг энэ үед Тэсо ирж Жонвоныг хоол аваадаг. Бас ярихан байна гэснээр хамт олдохоор болдог. Тэгээд Инжигийн гэрлэх гэж байсан гаж новш одоо болтол Инжигийн их рүү ордог гэдгийг нь хэлнэ. Тэгэхээр энэ бүх хугацаанд Тэсо биш, найз залуу нь гэртээ ирээд байж байдаг гэж. Үүнийг мэдсэн найз нь цагдаад хэл Кото соль гэж зөвлөдөг. Тэгээд Кото дудаам ихчээд битгий хэлээрээ тэр хүн итгэлгүй хүн гэж хэлэх боловч Инжи шалгах юм байна гэд гараад явчихдаг. Тэсо үргэлжлүүлэн Инжи тэр залуу хоёрыг анх хараад эргэж хармаар тийм гоё хосууд байсан. Гэтэл цаг хугацаа өнгөрөх тусам тэр залууг таньдаг болох тусам тэр үнэхээр гаж новш байсан. Тэр Инжигийн амьдралыг оронгоор нь эргүүлсэн. Хоримнаас 7 билүү хоногийн өмнө хоёр эрэхтэй бие биенээ үнсэж, долоож, дээр дор орж байгаа бичлэг цацагдсан. Тэр залуу алгуулж Инжи бүгдийг нь дааж үлдсэн. Хөгийн баян новшнор хуулийн багийнхаагаа явуулж дараа нь асуудал үүсэхгүй гэж гарын үсэг хүртэл зурулж гомо нарыг үзий яддаггүй гэсэн ойлголт төрүүл гэж дарамтлсан. Инжи өнчин бас сэтгэл хөдлөлөө хайсан. Тим яриа хүнийг яаж тамалдгийг та нар мэдхүү. Инжи маш их төвчээртэй. Би тэгээд түүнийг биширдэг гэж хэлв. Суён нөхрөөсөө Инжигээс хурдан сал гэхэд Жонвон тэгвэл яах гэж гэрлүүлсэн юм бэ гэхэд Суён харах ёстойгоо харчихсан болохоор сал төлбөр төлөөдөл болох асуудал гэж хэлдэг. Энэ үед Инжи Суёныг юм шалгах хэрэгтэй байна гэж хэлээд Суёны нөхөр зөвшөөрч Суёны ажлын өрөөг зааж өгдөг. Ингээд Суён тэднийг камераар хянаж байгааг мэднэ. Гэртээ буцаж ирэн Жонвоныг маш ихээр өрөвддөг. Инжигийн найз Суёны хар тамхи нийлүүлэгчийг олсон гэдгээ мессежээр хэлнэ. Харин Инжи Жонвоны уцаар Суёноос эм гуйхад Суён инээмсэглэнэ. Маргааш нь Жонвонош Инжиг ирсэн байхыг харсан Суён чи намайг хуураа юу гэхэд Инжи муу эмэгтэй 3000 жил болсон ч муугараа үлддэг гэж үний юм да. Жонвоны аав ээжийг нь хардаг байсан өнцгөөс камер тавьж хар тамхи тат хэмээн өгч түүнийг нууцаар ажиглах сайхан байсан уу? Шалдаа буугаад дэрэгдээ үлдээх гээ юу? Түүнийг 50 орхи. Би салахгүй хэмээхэд Суён чамд ямар ч хамаа авахгүй. Өөрийнхөө залууг ээжээсээ хамгаалж чадаагүй ээж хэмээн тэр хоёр зодтолтно. Харин энэ үед Жонвон найздаа би тэр эмэгтэйд сайн болсон гэхэд найз нь тэр эмэгтэйгээс юу ч хүсэх хэрэггүй. Гэрээ бол гэрээгээр л дуусна гэж хэлдэг. Жонвон Инжиг сансан бас өдөржин хүлээсэн гэдгийг хэлэхэд Инжи ч мөн түүнийг санснаа хэлж тэд хамт цагийг өнгөрүүлнэ. Маргааш нь Тэсо Суёныг сүрдүүлдэг. Үйл явдал цагдаа руу шилжгээд Юна Тэсо гэх тэр хүн өгсөн юм чинь гээд би өмнөх мэдүүлэг дээр дутуу ярьсан. Тэр хүн лавцоо ирүүл биш байх. Өөртөө өстөн хайдаг хүн шиг санагдсан гэхэд мөрдөгч түүнд өс сандаг хүн байгаа гэж юу гэхэд Юна тэр Суёны ажил дээр нь очиж сүрдүүлж байсан гэж би сонсож байсан гэж ярьдаг. Цагдаа нар Тэсоны зогцыг харж хэн ингэсэн юм бол
Тэр хүнтэй муудсан уул мөр байхгүй ч энэ сорив их сонин хэмээдэг. Үйл явдал Тэсоны амьд үе рүү шилжихэд Тэсо Жонвантай уулзаж "Энд яагаад чамайг сонгосон юм бол? Түүний өмнөх 4 гэрлэлтийн 2 нь хүнд өвчтэй хүмүүс. Нэг нь гей залуу, нөгөөх нь сексийн хүсэлгүй хүн байсан. Чи яг ямар юм? Нөгөөгч нь ажиллахгүй болоод эхнэр чинь салсан юм уу гэснэ. Ямар ч тач энжи бид хоёр бие биенээ нандинг хайрлах гэж заягдсан хүмүүс гэж ярьдаг. Тагтаа нар Жонвоныг энэ үхэлд хардангуй байдаг. Тэд Жонвон 17 настай байхдаа харт амь хэрэглэж байсан. Цэнхэр юм. Тэр бол олдоход маш хэцүү юм. Гэхдээ түүнийг алсан гих баталгаа одоохондоо биднэрт байхгүй хэмээн ярилцсан. Энжи гэртээ ирэхэд хурмынхан зургийн толгойг гаргачихсан байв. Өмнө нь толгойг нь нугалчихсан байдаг байсан да. Тэсо энжигийн гэрт орох гэтэл кодо сольчихсан байдаг. Тэгээд баахан татхад гинэт хаалга нэгдэж дотроос нь энжигийн найз залуу гарч ирэн Тэсог хутгалдаг. Энжи гэртээ орох гэтэл шал ханаар нь цус байх ба хаалга нь нээлттэй байлаа. Тэр арай хийн хаалга татаж буйгаар энэ анги төгсдөг. 7 дугаар анги. Тэсо энжигийн найз залуутай ноцолдож улмаар найз залуугийн зүрхэнд хутгалсан байдаг. Энжи гэртээ орж ширээн дээрх хутгыг харж буйгаар энэ анги эхэлнэ. Удал би Жонвон ирж юу болоод байгаа юм гэтэл энжи энэ бол миний асуудал, чамд хамаагүй. Миний гэр чи яв гэхэд Жонвон гэрээ энэ бол зүгээр л орхиж чадахгүй байгаа хоосон хар нүх гэж хэлгээд энжи би чамд 50 байдал мэдрүүлэх гэж өглөө бүр хоол хийдэг болохоос чамд сайндаа биш гэхэд Жонвон чи надад сайн болчихгүй гэдгээс айгаад байгаа юм уу гэж хэлээд гарч явна. Үйл явдал Тэсо руу шилжихэд тэрээр хөлөндөө чаргацсан бөгөөд эмийн сан руу орж ирж байгаагаар үргэлжилнэ. Энжигийн найз залууг дуухаа гэдэг ба тэрээр Тэсотой ноцолдож чи намайг ийм байдалд оруулсныг чинь мэдэхгүй гэж бодоо юу? Ахиж энүүгээр ирэх юм бол алан шүү хэмээн амьд үлдээж байгаагаар гардаг. Дуухаа гэртээ эргэж ирэхэд хөрш айлынхан дудаам цусыг арчиж байх ба чамайг 5 жилийн турш ирж очин байгааг би мэднэ. Тэсо гэх хүн энжиг байнга дагдаг гэж хэлдэг. Дуухаа дотоош ороход өнөөх цустай хутгийг нь цэвэрлээд тавьчихсан байлаа. Энжи дүүтэйгээ уулзаж тэр хүнийг хайх хэрэггүй тэр эргээд ирсэн гэж хэлдэг бол Жонвон найздаа энжигийн тухай ярьж бухимдана. Энжи Суён Жонвон 3 оюутан байхдаа нэг сургуульд таарч байсан бөгөөд тэр шалтгаанаар энжиг Жонвоны эхнэрээр сонгосон гэж Суён хэлдэг. Энэ үед Жонвон би өөрийгөө л сүрсэн хүн гэж боддог байтал би биш чи байжээ гэхэд Суён түүнээс хурдан сал хоёулаа эргэж нийлэн гэж хэлжгээд явдаг. Оройн энжи дуухатай 5 жилийн дараа нүүр тулж үхэлгүй амьд байсан чинь баярлаа гэдэг бол дуухаа уйшлалт гуйгаад гэрлэлт дуусан гэдэг үгийг 5 жилийн өмнө хэлэх ёстой байснаа хэлдэг. Энжи Жонвоныг хармагцаа уйлна. Тэгээд тайвширч маргааш нь Жонвоны ажил дээр очиж үцхээр болдог. Энжи Тэсотой уулзаж Тэсо дууханыг алсан гэж хэлгээд энжи дими иржгээд Жонвоны ажил руу явдаг. Харин энэ хүртэл Тэсо дагаад ирчихсэн байдаг ба Жонвоныг алчихвал над руу ядаж харах болов хэмээн өдөж хоргооно. Энэ үед Жонвон гарч ирэн Тэсог зодно. Энжи захиралдаа энэ гэрлэлтийг дуусгаад ажлаасаа гарна гэдгийг хэлдэг. Харин захирал нь дудаамтай уулзахад дудаам ажлаасаа гарч байгаа шалтгаан нь Жонвон гэх залууд жинхнээсээ хайртай болчиход ингэж байгаа байх хэмээн хэлж өгдөг. Жонвон энжиг хамгаалах үүднээс гэртээ камер тавьж менежертэй загсан байсан. Ким туслах гэрт нь камер суурлуулчихсан байгааг хэлж мэргэжлийн хүмүүс суурлуулсан байна гэдгийг нь хэлнэ. Жонвон Суёны гэрт ирж бүх камерын бичлэгийг үздэг. Энэ үед энжи цагдаа дээр мэдүүлэг өгөх ба та Тэсог өгдөг өдөр хаана байсан бэ гэхэд нуурын ирэг дээр гэж хэлснээр дуранг төгсдөг. Төгсгөлийн 8 дугаар анги. Жонвон гэрлээ унгааж камерыг харна. Ингээд багнасаа дурсаж буйгаар энэ анги эхэлдэг. Жонвоны ээж амьдрахаас залхаж амиа хорлох гэж байхыг Жонвон олж харан туйлдсан ээжийнхээ шийдвэрийг дэмжсэн байдаг. Айд сандарсан жаалгүй гарчгүйхэд түүний өмнө Суён тосон авч эм өгсөн цагаас тэдний харилцаа үүссэн байлаа. Тэгээд Жонвоноос чи намайг Мисаслын өрөөнд байхад яагаад эхлээд хүүхдийг авар гэж хэлсэн юм бэ гэхэд Жонвон яагаад гэвэл чи албаар машины урдуур орсон гэдгийг би мэднэ гэхэд Суён би хамт хөх гэж байсан юм. Жирэмсэн босноос хойш миний амьдрал утгагүй болсон. Харин чи шинэ амьдрал эхлэх гэж байгаа айтай баярлаж би хүүх шахам айж байсан хэмээн ярьдаг. Тэгээд энжи би хүүхдээ алсан, чи ээжигээ алсан. Хоёулаа хамт байж нүглээ намжлаа гэхэд Жонвон чи галзуурчгаж би чамтай цаашаад хамт байж чадахгүй гэд орхиж явна. Түүнийг энжи досч аван тэд ярилцдаг. Камер сүрлүүлсийг мэдээд Суёныг үхлэн цоцсон гэхэд Жонвон итгэж ядан инээн. Тэгээд энжид үнэхээр сайн гэдгээ хэлэхэд энжи салмаар байгаагаа хэлдэг. Жонвон одоо хоёулаа худлаа хүчтэй царилгаа болъё. Хоёулаа эмзэг сул дорой. Чийч гэсэн надад дурлсан гэдгийг хүлээн зөвшөөр гэхэд энжи би хязгаарыг давсан үнэн. Гэхдээ тэр нь чам сайн гэсэн үг биш. Би одоо ингэж гэрлэх шаардлагагүй болсон. Тиймээс зүгээр салцгаая гэв. Энэ өдрөөс хойш тэр хоёр уулзсангүй. Жонвон энжиг хайсаар л байлаа. Харин энэ үед Жонвоны гэрийн гэрлийг янзлах үеэр Тэсо тэднийд нэвтэрсэн байдаг ба энжигийн чимдаамыг хулгайлдаг. Энжи захиралтайгаа уулзаж ажлаасаа гарна.
Тэрээр Жонвоныг сайн хамгаалаарай гэхэд захирал нь гэрлэлд албан ёсных болохоор амар байдаг. Хайр сэтгэл болохоор маш төвөгтэй. Би нөхрөө алга төгсөн. Чи түүнд хайртай юм уу? Гэхэд Инжи юу ч дуугарсангүй. Энэ гэрлэлт компани талаар олон нийт мэдэж болохгүй. Гэвч Инжигийн чимдааманд хувийн гэрээ байгаа. Ингээд Тесо түүнийг сүрдүүлж Инжи уулзаж кодыг хэлж өгөхөр болдог. Тесотой уулзаж чи надтай хамт байж зовмоор байгаа юм уу гэхэд Тесо би зовхгүй штэ. Чиний зовлон чинийх. Би зүгээр л хажууц чинь үрд баймаар байна гэж хэлв. Тэгээд Тесо Жонвон руу би Инжитэй хамт завиар зугаалах гэж байна гэж мессеж өчтөг. Инжи кодоо хийсэн ч цүнх нэгцсэнгүй. Тэгээд энийг хаанаас авсан юм гэхэд Тесо Жонвоны гэрээс гэж хэлдэг. Энэ бол Инжигийн цүнх биш байлаа. Тэгээд Инжи хэд хүчилснээс болоод энэ гацчихжээ. Маргааш хамт явж дэлгүүрээр нь нээлхий гэхэд Тесо маш ихээр уурлана. Тэгээд Инжи хамтдаа үхцгээе гэхэд Тесо одоо үхэх цаг нь биш гэхэд Жонвон яг ирдэг. Тесо хутга барин Жонвон руу дайрахад Инжи Тесо руу бууддаг. Удалгүй Тесо зөв зүгээр босож чимдаамныг өргөөд цааш гүхэд Инжи ахин буудах гэтэл Жонвон хориглоно. Үйл явдал Инжи мэдүүлэг өгч буйгаар үргэлжилдэг. Тэгээд цагдаа өөрийгөө хамгаалах гэж буудсан ч хориотой зэвсэг ашигласан гэдгээрээ шийтгэгдэх болно гэхэд Инжи тэмээ ойлгож байна гэв. Тесоныг Суёны нөхөр Жино захирлынхаа тушаалаар алсан байлаа. Суён гэртээ орж ирэн Жиног хаана яж байгаад ирснийг нь асуухад тэрээр би сая хүн алчгаад ирлээ. Өмнө нь Тесо миний хамтрагчийг алхахыг би харсан ч тэр үед зогсчихсан. Тэрнээс хойш байнга боддог байсан юм. Энэ удаагийн гэрлэлт надад таалагдсан. Удахгүй юм аваад нүүнэ гэж хэлээд цааш явна. Ингээд Суёнч бас цагдаа дээр мэдүүлэг өгнө. Энэ хиний зүх юм гэхэд Суён миний зүх. Энэ Жонвонод байсан гэж хэлдэг. Тэгтэл цагдаа Тесог урт нарийн зүйлээр алсан байна. Энэ юу байж болох вэ гэхэд Суён барилга дээр байсан бол хурцсан арматурын гадас байж болох юм гэхэд мөрдөгч үгүй маш урт хэрн зөөлөн гэхэд Суён тэгвэл тийм зүйл нэх элбэг биш байхаа. Гэхдээ яагаад надаас юуныг асуугаад байгаа вэ гэхэд цагдаа за ямар ч та цүнхээ шалгаарай. Дараа нь ямар нэгэн зүйл алуугасан бол биднэрт бас ажил будна гэж хэлээд гарч авдаг. Гарсан хойгоор нь цүнхээ нээхэд тус цүнхүүдэд дүүрэн хүүхдийн хувцас тоглоом хийчихсэн байдаг. Ингээд Инжи Жонвон хоёр салхаар уулж Жонвон муухай дурсамжтэйсэн байшингаа хүртэл нураахаар болсон байлаа. Тэгээд Жонвон би дахин учирвал хоёр дахь удаага тааралдвал ядаж 30 жил хамт байх уу гэснээр тэд салцгаадаг. Жинууч баривчлагддаг. Суён Жонвонтой таарч би Жинуутай гэрээгээ сунгасан. Сайн өмгөөлөгч ажиллаж байгаа гэхэд Жонвон үнэн дээр чи намайг бариад байна гэсэн бодол үе төрдөг байсан чи биш чамайг би тавьдаггүй ээж. Бид яагаад тохирохгүй гэдгийг сайн тайлбарлах ёстой байсан гэж хэлснээр тэд салцгаана. Цаг хугацаа өнгөрч Жонвон Инжи хоёр тусдаа нохой мууртай хамт амьдардаг болсон байв. Инжи Жонвоны хөгжмийг нь бичсэн аимшиг киног үзнэ. Ингээд Инжи чемдаанаа 3000 воноор зарж тэр мөнгөөрөө ганц цай кофе аваад ирэхдээ Жонвоныг хардаг. Маш ихээр догдулсан ч араас нь явж чадсангүй. Ингээд цааш явж байтал Жонвон түүнийг олж харан өөдөөс нь алхана. Тэгээд Жонвон энэ бидний анхны бас санамсаргүй тааралт гэхэд Инжи ахаад нэг үлдлээ гэхэд Жонвон тийм ээ одоо ганцхан гэж хэлж буйгаар кино төгсдөг.